ямар хүүхдүүд их зан чанарын доголдолд орж ирнэ гэвэл гэр бүл салалт болсон. Тэр салалтад дотор одоо хүмүүжж байгаа хүүхдүүд өөрийн эрхгүй дутагдж байгаа зүйлээсээ болоод зан чанар нь эвдрэх тийм ээ. А тэгэд хувийн амьдрал руу н ороод үцхэд нэг ялангуяа дээр үед манай одоо хурмын ёс заншилыг алдагдсан юм бол би энэ сэдвийг өнөөдөр онцгойлон ярьмаар байна. Хурим гэдэг маань бол одоо сүүлийн үед болохоор юу болчиход байна гэхээр ах дүүс нар хоорондоо уулзаад хэн нь илүү том билэг өгч ийн гэдэг ууцаараа уралдана гэдэг шиг тийм ээ. Нэг юм цагаан сарын бас нэг тийм хил цүг байдагтай адилхан байдал бий болцсон юм уу да. Гэтэл яг одоо хурмын утга учир юу вэ гэвэл эрэгтэй эмэгтэй хоёр хүн өөрсдөө өөрийн бүтээгч эзний өмнө ирээд а би өнөөдрийг хүртэл таны өмнө иймэрхүү маягаар би зүрх сэтгэлээ хадгалж ирлээ. А нөгөөх нь болохоор ах дүүс нарынхаа өмнө болоод өөрийнхөө сонгосон хүнийхээ өмнө би чиний төлөө өөрийн бие болоод зүрх сэтгэлийг нэг ийм л хэмжээнд хадгалж ирлээ гэсэн одоо нэг лац задрах буюу нууц задрах үе гэж ярьдаг энийг бол. Тэгэхээр энэ үе хүртэл замбраагүй явцсан юм уу эсвэл ямар нэгэн байдлаар буруу одоо энэ сүүлийн үед гарч байгаа солонгос драм кинонууд бол одоо бараг бүх суугаар гарч ишүү дээ. Гэтэл бодит амьдрал дээр би өөрөө тэнд байсны хувьд тийм зүйл байдгүй байхгүй юу? Яг хоо энд нөгөө бас тухайн соёлд нөлөөлөх гэсэн нөлөөл байдг юм уу? Одоо бүх суугаар л солонгос кино гарчин. За Америкт бараг хэрэггүй болцсон тэр замбраагүй кинонуудыг манах бол одоо ямар ч хяналтгүйгээр цацж шүү дээ. Тэгээ энэс залуучууд нөлөө авснаасаа болоод үерхэл нөхөрлөл гэдэг чинь ийм байдгийм ээ гэж сэтгэл зүрхнийхээ мөс чанарын хамгийн нандин зүйлийг хамгийн үнэтэй зүйлээ зүгээр энгийн харагдаж байгаа өнөө маргаашийн зүйлээр сольчоод байгаа учраас зан чанар төлөвшөхөд хамгийн том хор нөлөөтэй учирж байгаа зүйл энэ болов уу гэж би бол хувьдаад өгүн жав тий. Тэгээ сая сүүлийн үед хүний наймаа газар авсан байна. Одоо ян зүрийн зүйлүүдгээл олон нэвтрүүлгүүдээр гарч байна. Энэ бүгдийн үндэс энэ байгаа учраас бид нар үр хөөхтөвдөө өвлүүлэхдээ нэг ялангуяа энэ зүйл дээр их анхаарах хэрэгтэй болов. Цэвэр зан чанартай эвдрээгүй мөс чанартай хүмүүс хаан ч очсон зан чанарынхаа төлөвшлийг хурдан олж авахд хамгийн том хувь нэмэр болдог шүү дээ. Тэгэхээр би залуучуудаа хандаж хэлэхэд нэг ялангуяа өөрийнхөө одоо мөнхийн эзнээс өгсөн гэж болох юм. За өөрт чинь бэлдсэн тэр хүний төлөө өөрийгөө цэвэр ариунаар нь хадгалаасаа. Энэ бол эрэгтэй хүнч төр эмэгтэй хүнч төр хамаатай зүйл. Хамгийн одоо энэ өөрийн төвчээр буюу өөрийн өөртөө хандж байгаа хандлагада цэвэр ариун хандж чаддаг хүн бусад хүнд хандахтаа ч гэсэн цэвэр ариун хүндэтгэлтэй ханддаг. Энэ бол зан чанарын үндэс ба. За бусад чанарууд бол мэдээж үнтэй ч гэсэн гол үндэс маань өнөөдөр Монгол орнд энэ зүйл дагуулдаад байгаа юм болоо гэдэг үндсэндээс энэ сэдвийг илүү онцгойлж бие бас ард түмэндээ хаваалцъё гэж бодсон. Тэгэхээр өөр хүүхдүүдийнхээ өвлүүлэх хамгийн зүйл нь түүний цэвэр мөс чанар болоод өөрийгөө цэвэр ариун авч явж чадахт нь эцэг эхчүүд маш их анхаарах ёстой гэж би одоо урьяланга хэлмээр байна. Энэ бол боломжтой зүйл шүү дээ. За баярлалаа. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор залбирлын өргөд чуулганы зөвлөх пастор Одбаяр оролцож тантай үзэл бодлоо илэрхийлж байгаа. Тэгээд үзэгч таны хувьд ч гэсэн өөрийнхөө санал бодлыг нэвтрүүлгийн даваар гарч байгаа имейл хаягуулан утсаар бидэнд хэлэх боломжтой. Өнөөдрийн сэдэв бол үр хүүхдэд өвлүүлэх үнэт зүйл юу вэ? Энэ сэдвээр бид тантай ярилцаж байна. Нэвтрүүлэг үргэлжлүүлж байна. Ямар ч асан боловсрал байгаа. Тийм ээ. Тэгээд бас нэр хүндтэй гэр бүл байх болоо. Бас нэр хүндтэй гэр бүл байх болоо. Тэгэхээр саяын үзэгч бас хэлж дэн тийм ээ дараагийн үзэгч маань түрүүнд би тэр бас боловсролын талаар ярьлаа. Нэр хүндийн талаар бас сухас дурдсан баг. Тэгээд нэр хүндтэй гэр бүлийг өвлүүлэх юм уу гэж хэлж дэн. Энэ бас маш чухал тийм ээ. Бид маш олон өвийг гэр бүл дотор харилцаанаас л авсан байдаг шүү дээ. Аа. Тэгэхээр яг хуу саяны үзэгчийн хариултыг сонсож байхад бол яг хуу боловсролтой гэр бүлийг өвлүүлэх гэж. Тэгэхээр өнөөдрийн яг хуу харж хахад боловсралтай гэр бүл гэж өөрөө юу юм бэ? Тэгэхээр нэг тийм үг байдаг л да энэ үзэн ядалт байгаа газар одоо шарсан шарын мах эдснээс хайр байгаа газрын өвс дээр гэж. Тэгэхээр боловсралтай гэр бүл гэдээ би ярихаас илүү өнөөдөр яг манай Монголын боловсралтын систем маань ямар вэ гэдгийг бид нар бас нэг боддоор харах хэрэгтэй болов. Нэг хэсэг социализмын систем гэдэг нэг хэсэг явсан. Тэр маань ардчлалын үеэр одоо арчихта тэр чигээр нь арчаад байхгүй болсон. Хувь хувь сургуулиуд өөр өөрсдийнхөө баахан хувийн сургууль гарч ирсэн ба. Тэгээ сүүлийн үед чинь бол мэрэгжлийн сургууль өөрөө байхгүй болсон тийм ээ. Гэтэл өнөөдөр одоо манай одоо зам засж ийн гэдэг чинь сая нэг тэр авир баахан зам засвар явлаа шүү дээ тийм ээ. Одоо барилга байшингууд барихад хэр чанартай байшингууд баригдаж байна. Яагаад эдгээр ингээд жоохон бид нар муу зүйлд ингээд арт иргэдтэй ямар ч оо хайр байхгүй шахам ингээд хүргээд байна гэхдээ зэрэг энэний дотор бас нэг энэ бол бас боловсралтай холбоотой болов те боловсралтай гэр бүл гэж ярий гэвэл өнөөдрийн боловсралтын систем Монголд ямар байна гэдгийг боддоор харахгүйгээр бид нар боловсрал гэж гадаа байгаа зүйлийг яриад тах бол одоо тийм нийцтэй зүйл биш болов. А тэгээ ингээд үзэхээр байшингийн одоо хийж байгаа чанар тийм э зам засж байгаа
одоо тэр чанарыг ингээд үзэхэд би өөр юм яриа сонсчихсан л танаа. Ажлаа алдчихгүй тул дараа жил ажил гаргахын тулд замаа бор одоо зориудаар муу засдаг ч гэдэг юм уу те. Ийм зүйлүүд байна гэхээр энэ бол ерөөсөө мэрэгжлийн биш хүний ярьдаг, мэрэгжлийн биш хүний хийдэг ажил гоо. Тэгээ сүүлийн үед бол байшин барилга одоо Улаанбаатарчуудын хамгийн нэн төрөнд хэрэгцээтэй байгаа бүхнийг хийж гүйцэтгэж байгаа хүмүүсүүд өөрсдөө боловсрал нь хэр байна. Тэгэхээр боловсрал гэхэр дээд сургууль төгсснөөрөө биш. Тухайн өөртөө эзэмшигдэж байгаа, өгөгдөж байгаа зүйлийг хэрэг эзэмшснээрээ боловсрал их өндөр байдаг болов уу, тийм ээ. Жишээлбэл сэлбэр хийдэг хүн гэхэд сэлбэрэл үнэхээр хайраа шингээж, арт түмэндээ зориулж хийдэг, зүрх сэтгэлээ шингээдэг бол тэр хамгийн өндөр боловсрал гэж боддог. А гэтэл ямар ч мундаг том дээд сургууль төгсчөөд өнөөдөр эцэг эхийнхээ өдөс одоо хэрэлдэх, хараал хийлэхтэй, хань ижлэх, үл хөндлөх, муу удирдах байгаа хүнийхээ өдөс сөргөлдөх. За тэгээд хийж бүтээсэн юм нь үзэхээр дандаа арын хаалга, тийм ээ, авилгал. Эсвэл таньдаг танилын хүрээнд юм уу одоо ийм байдалд гүйцэтгэж яхад Монгол улс өөрөө хөгжин, тийм ээ, соёлтой одоо боловсралтай гэр бүл бий болно гэхэд бол нэлээд үннээс хол тусаад байгаа юм биш үү гэдэг одоо сэтгэл надад бол одоо маш их төрж явдаг. Тэгэхээр боловсралтай гэр бүлийг бий болгоё гэж байгаа бол бид нар өнөөдөр ялангуяа Монголын боловсралтай удирдах байгаа хүмүүсийг анхаараасаа ямар системийг өнөөдөр бид нар барьж явж байна вэ? Саяхан нэг чуулганы ахлагч нар дандаа одоо тодорхой хэмжээний л одоо багш нар нэлээд боловсралтай хүмүүсүүдээс асууж яхад нэг ийм хариулт гарч ирж байгаа юм л да. Өнөөдөр бид нар ямар нийгэм байгуулаа явж байна гэж. Тэгээ асуусан чинь социалист гэж хэлж чадахгүй юм л да. За тэгээд капиталист гэж бас хэлэхгүй юм. Тэгээд яг өнөөдөр ямар нийгэм байгуулж явж байгаа юм болоо гэж би бас өөрөөсөө тэр үед бас асууж ялла л да. Тэгээ нэг хүнээс санаандгүй зүгээр яг капитализм байгуулж байгаа юм биш үү гэдээ асуусан чинь тэрий чи алгасчихсан шүү дээ гэж. Нөгөө тэр дээр үеийн байсан нэг тийм нэг зураг байдаг шүү дээ, тийм ээ. Нэг тэрүүгээр сэтгэж байгаа байдлыг хараад аа өнөөдөр бид нар нэгэнт ийм ямар нийгэм байгуулж байгаа вэ гэдгээ бодоод Монголын ард түмэн өнөөдөр ямар хараанд нэгдээд явж байгаа вэ? За жишээлбэл томоохон улсын нэг дүүрэгт хөрөхгүй цөөхөн хүн амтай шүү дээ. Газар нутг нь үзэхэд тэр томоохон улс гэд хөгжилтэйгээд өнөөдөр бидний яриад байгаа улсуудаас зарим нь 7 дахин том, зарим нь хэд дахин том. Газрын баялаг бүх зүйлүүд нь маш их одоо том ийм газарт бид нар амьдарч байна. Тэгэхээр энэ нийгэм дотор үзэхэд бол одоо боловсрал гэдэг маань тухайн үедээ яригдахтаа ч гэсэн бид нар дотроосоо хайх ёстой болов. Өнөөдөр бид нар хүүхдүүд өөр хүүхдүүдээ ингээл одоо сайн сургуульд явуулж ийл гэж бодоод байна. Сайн сургуульд явуулж ийл гэж бодоод байна. Гэтэл тэр сургууль маань бодит амьдралд хувь нэмэр оруулах ямар боловсралыг хүүхдүүдэд эзэмшүүлдэг вэ? А тэгээ боловсралын талаарх ойлголт маань өөрөө ямар төвчөнд байдаг болоод өнөөдөр бид нар бодит амьдралаа харах юм бол юу болоод яваад байна гэдгийг анхаарах хэрэгтэй болов. Тэгэхээр харилцаа сая олон асуудлууд өсөхөж ярьлаа. Тэгэхээр энэ бүгдэд би хандаад яг бас дахиад хэлэхэд бид нар ер нь үннийг харж хэцүүч гсэн үннийг хүүхдүүдтэй өвлүүлэх тал дээр анхаарах хэрэгтэй юм болов. Түүнээс зөвхөн одоо нэр шашга зүйтсэн альва зүйлүүдэд ярьж явсаар байтал ч одоо маш олон хугацаа өнгөрлөө. Тэгэхээр энэ хугацаанд бид нар нэг ялангуяа зөв удирдлага, зөв хандлага, нэг ялангуяа юм үнэн байж ийж, үнэн дагаад амар тайван ирдэг. Үнэн дагаад зөв шударга байдал ирдэг. Үнэн дагаад баяр баясгалан дагалдаж ирдэг байна. Тэгэхээр бид нар өнөөдрийн бидний итгэж байгаа итгэл үнэмшил, нэг ялангуяа боловсрал гэж итгэж байгаа зүйл маань би юунд итгэж явдаг вэ? Ямар зүйл энэ үнэн үү худлаа юу гэдгийг бол бид нар лавж бодох ёстой л да. Тэгэхээр монголчууд ч бай хинч ч ер нь хүний нэг зан чанар нь нөгөө бодож байгаа зүйл нь худлаа болчихыг гэдгээс жоохон имээд гэмүү яад гэв. Үннийг лавлахаас жоохон бэрхшээгээд байдаг. Харин ч үнэн үү худлаа юу гэдгийг лавлж үзэхэд маш их золиос, сэтгэлийн зориулалт гаргаж ийж үнэн дээрээс бүх юм эхэлдэг болов уу гэж боддог. Тэгэхээр саяны үзэгчийн маань хэлдэг үнэхээр боловсралтай гэр бүлийг хойч үедээ өвлүүлж үлднэ гэвэл өнөөдрийн бидрийн боловсрал гэж өвлж авсан зүйл маань юу вэ? Цаашдаа боловсрал гэж ер нь юуг хэлэх вэ гэдэг дээр илүү бид нар их анхаарлаа хандуулж бодож үзэх хэрэгтэй болов уу? Эндээс нэг ялангуяа өвлүүлэх зүйл маань их гараа гах болов уу гэж бодож байна. За баярлалаа. Тэгэхээр бас цаг зав гаргаж студид маань хүрэлцэн ирж бас өөрийн үзэл бодлоо манай үзэгчдэд хуваалцсан танд маш баярлалаа. Таны ажилд амжилт хүсье. За баярлалаа. Та наад толон ч гэсэн амжилт хүсье. Аа баярлалаа. Ийм дотоод талын нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар үр хөнгөтэй өвлөлт гүнэт зүйл юу вэ? Энэ сэдвийн дагуу бид тантай ярилцлаа. Та нэвтрүүлгийн талаар санал бодол болоод өөрийн хүсэл сонирхлоо бас нэвтрүүлгийн дагуур гарч байгаа утас болон имейл хаягаар бидэнд илгээх боломжтой. Ирэх 7 хоног чинь сэдвээр эргээ тантай ярилцъя. Баяртай.